Хэн нь эмэгтэйн хүүхэд вэ? Энд харагдаж байгаа гурван хүүхдийн нэг нь эмэгтэйн хүүхэд. Та зөв хариултыг олж чадах уу? А хүүхэд үү, Б хүүхэд үү, С хүүхэд үү? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь л зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайдар нарийн ажиглаад сэдвүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол C хүүхэд. Бидний харж байгаачлан түүний нүд болон эмэгтэйн нүд хоёр адилхан байна. Тэгэхээр C бол түүний хүүхэд. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Куро гэнэт эргэж хараад чөтгөрийн өөдөөс гараа сунгаад тасдуулаад бүтэн зүүн гараа эдүүлчихдэг. Тэгсэн Куро хөшгөө мөнх. Даниэл Парк бол царай муутай, дээрээс намхан, тэгээд бүр бүдүүн азгүй амьтан. Ангийнхан болон сургуулийнхандаа царай муутай гахай гэж байнга дээрэлхүүлдэг сул дорой.